Дөгс хүчит бурхны үгийн уншилгын дээжис. Бурхан бол бүх бүтээлийн эзэн. Өмнөх хоёр эрен үеийн ажлын нэг үе шатны Израильд нөгөө нь Юудэд явагдсан. Ерөнхийдөө энэхүү ажлын аль ч үе шат Израилийг орхиогүй. Тэдгээр нь анхны сонгогдсон хүмүүсийн дунд явагдсан ажлын үе шатууд байсан. Тиймээс Израильчүүдийн үзэл бодлоор Яхова бурхан бол зөвхөн Израильчүүдийн бурхан юм. Юудэдх Есүсийн ажлын улмаас мөн түүний цовдлын ажлын биелэлтийн улмаас Юудэчүүдийн өнцгөөс харахад Есүс бол Юудэ хүмүүсийн золин аврагч байсан. Тэрээр өөр бусад хүмүүсийн биш, харин гагцхүү Юудэчүүдийн хаан юм. Тэр англичүүдийгэд золин авардаг эзэн биш, бас Америкчүүдийг ч золин авардаг эзэн биш. Харин тэр бол Израильчүүдийг золин авардаг эзэн бөгөөд Израильд түүний золин авардаг хүмүүс нь Юудэчүүд. Үнэн дээр бурхан бол бүх зүйлийн эзэн билээ. Тэр бол бүх бүтээлийн бурхан. Тэр зөвхөн Израильчүүдийн бурхан биш бөгөөд тэр зөвхөн Юудэчүүдийн бурхан ч биш. Тэр бол бүх бүтээлийн бурхан. Түүний ажлын өмнөх хоёр үе шат Израильд явагдсан ба ингэснээр хүмүүсийн дунд зарим нэг үзэл бий болсон. Яхова Израильд ажиллаж байсан бөгөөд Есүс өөрийн ажлаа Юудэд хэрэгжүүлсэн. Нэмж хэлэхэд тэр бие махбодтой болон Юудэд ажиллаж байсан. Ямар ч тохиолдолд энэ ажил Израилаас цааш дэлгэрээгүй гэж хүмүүс боддог юм. Тэр Египтчүүдтэй ажиллаагүй байсан. Тэр Энэтхэгчүүдтэй ажиллаагүй байсан. Тэр зөвхөн Израильчүүдтэй ажиллаж байсан. Тиймээс хүмүүс олон янзын үзлийг бий болгосон. Нэмж хэлэхэд тэд тодорхой цар хүрээнд дотор Бурхны ажлыг төлөвлөж байсан. Бурхан ажиллах үед энэ нь сонгогдсон хүмүүсийн дунд Израильд явагдах ёстой. Израильчуудаас гадна Бурхны ажилд өөр хүлэн авагч байхгүй. Түүний ажилд өөр ямар ч цар хүрээ байхгүй гэж тэд хэлдэг. Тэд ялангуяа бие махбодтой болсон Бурхныг сахилгажуулахдаа хатуу чанд байж Израилийн цар хүрээнээс даван гарахыг зөвшөөрдөггүй. Эдгээр нь бүгд хүний үзэл биш гэж үү? Бурхан тэнгэр, газар, бүх зүйлийг бүгдийг нь бүтээсэн ба бүх бүтээлийг бүтээсэн. Тэр өөрийн ажлыг зөвхөн Израилаар хязгаарлаж хэрхэн чадах юм бэ? Тэр тохиолдолд өөрийн бүхий л бүтээлийг бүтээх ямар хэрэгтэй байх байсан юм бэ? Тэр бүх дэлхийг бүтээсэн. Тэр өөрийн 6000 жилийн удирдлагын төлөвлөгөө зөвхөн Израильд биш, харин хорго ертөнцийн дээрх бүх хүн дээр хэрэгжүүлсэн. Хятадд, Америк нэгдсэн улсад, нэгдсэн банк улсад, эсвэл Орос тэмдэрч байгаа эсхээс үл хамааран бүх хүн бол Адамын үр удам. Тэд бүгдээрээ Бурханаар бүтээгдсэн. Ганц ч хүн Бурхны бүтээлийн сар хүрээнээс холдож чадахгүй ба. Ганц ч хүн Адамын үр удам хэмээх шошоноос зүгтж чадахгүй. Тэд бүгдээрэн Бурхны бүтээл. Тэд бүгдээрэн Адамын үр удам. Түүнчлэн тэд ялзарсан Адам, Евагийн үр удам юм. Бурхны бүтээл нь зөвхөн Израильчууд ч биш, харин бүх хүмүүс юм. Гэсэн хэдий ч бүтээлийн доторх зарим нь хараагдж, зарим нь ерөөгдсөн билээ.
Израильчүүдийн хувьд олон хүсүүштэй зүйлс байдаг. Тэд хамгийн баг ялзарсан хүмүүс байсан учраас Бурхан анханасаа л тэдэнтэй ажиллаж байсан. Тэдэнтэй харьцуулахад хятадууд илүү дор бөгөөд тэдэнтэй тэнцэнэ гэж найдаадж хэрэггүй. Тиймээс Бурхан анханасаа Израилийн ард түмний дотор ажилласан ба түүний ажлын хоёр дахь үе шат нь зөвхөн Юудэд хэрэгжсэн юм. Үүний үр дүнд хүмүүс олон үзэл, олон дүрм журмыг бий болгосон. Үнэн дээ, хэрвээ тэр хүний үзлийн дагуу ажилласан бол Бурхан зөвхөн Израильчүүдийн л Бурхан байх байсан. Ингэснээр тэр өөрийн ажлыг харь үндэстнүүдэд өргөжүүлж чадахгүй байх байсан. Учир нь тэр бүх бүтээлийн Бурхан байхын оронд зөвхөн Израильчүүдийн Бурхан байх байсан. Яхавагийн нэр харь үндэстнүүдийн дунд агуу байх болно. Мөн Яхавагийн нэр харь үндэстнүүдэд түгэх болно гэж зөвнөлт хэлсэн. Яагаад ингэж хэлсэн юм бэ? Хэрвээ Бурхан зөвхөн Израильчүүдийн Бурхан байсан юм бол тэр зөвхөн Израильд л ажиллах байсан. Цаашлаад тэр өөрийн ажлын өргөжүүлэхгүй ба ийм зөвнөлөгч айлтахгүй байх байсан. Тэр энэ зөвнөлийг айлтсан учраас тэр харь үндэстнүүд болоод бүх улс газар нутагт өөрийн ажлыг өргөжүүлэх хэрэгтэй. Нэгэнт тэр үүнийг хэлсэн учраас тэр ингэж хийхэл болно. Энэ үл түүний төлөвлөгөө. Учир нь тэр Тэнгэр газар болоод бүх зүйлийг бүтээсэн эзэн бүх бүтээлийн Бурхан билээ. Тэр Израильчүүдтэй ажиллаж байна уу? Эсвэл бүх Юудэд ажиллаж байна уу гэдгээс үл хамааран түүний хийдэг ажил нь бүх ертөнцийн ажил бөгөөд бүх хүн төрлөختний ажил юм. Агуу улаан луугийн үндэстэн буюу хари үндэстэнд түүний өнөөдрийн хийж байгаа ажил бол мөн л бүх хүн төрлөختний ажил билээ. Израиль нь газар дээрх түүний ажлын суурь байж болно. Үүний адилаар хятад улс ч гэсэн харь үндэстнүүдийн дундах түүний ажлын суурь болж болно. Яхоогийн нэр харь үндэстнүүдийн дунд агваа болох болно гэсэн зөвнөлөө тэр одоо биелүүлээгүй гэж үү? Харь үндэстнүүдийн дундах түүний ажлын эхний алхам агуу улаан луугийн үндэстэнд хийж байгаа түүний ажилтай хамаатай. Бие махбодтой болсон Бурхны хувьд энэ нутагт ажиллаж эдгээр хараагдсан хүмүүсийн дунд ажиллана гэдэг нь ялангуяа хүний үзлийн эсрэг байдаг. Эдгээр хүмүүс нь хамгийн дорд ямар ч үн цэнгүй юм. Эдгээр нь Яхавагийн анх хайж өргсөн бүх хүмүүс билээ. Хүмүүс бусад хүмүүст хаягдж болно. Гэхдээ хэрвээ тэд Бурханд хаягдсан бол эдгээр хүмүүс нь ямар ч байр суурьгүй байх ба тэд хамгийн өчүүхэн үнцэнтэй байх бол. Бүтээлийн нэг хэсэг болохын хувьд сатанд эзлэгдэх эсвэл бусад хүмүүст хаягдах нь хуюулаалд зовлонтой зүйл. Гэхдээ хэрвээ бүтээлийн нэг хэсэг бүтээлийн эзэнд хаягдвал түүний байр суурь туйлын баг болно гэдгийг энэ нь илэрхийлдэг юм. Моабийн үр удам хараагдсан бөгөөд тэд энхүү буурай хөгжилтэй оронд төрсөн. Моабийн үр удам нь харанхуйн нөлөөнд орох хамгийн доорд байр суурьтай хүмүүс гэдэг нь эргэлзээгүй. Эдгээр хүмүүс өнгөрсөн үед хамгийн дорд байр суурьтай байсан учраас тэдний дунд хийгдсэн ажил нь хүний үзлийг нурах хамгийн чадвартай бөгөөд энэ нь мөн түүний бүхий л 6,000 жилийн удирдлагын төлөвлөгөөнд хамгийн үр ашигтай ажил. Түүний хувьд эдгээр хүмүүсийн дунд ажиллана гэдэг нь хүний үзлийг нурах хамгийн чадвартай үйлдэл юм.
Үүгээр тэр эрен үеийг эхлүүлнэ. Үүгээр тэр хүний бүх үзлийг нурааж. Үүгээр тэр нэгүүлслийн эрен үеийн бүх ажлыг төгсгөнө. Түүний анхны ажил нь Израилийн сар хүрээнд Юудэд хийгдсэн. Тэр эрен үеийг эхлүүлэх ямар ч ажлыг харь үндэстнүүдэд хийгээгүй. Түүний ажлын эцсийн үе шат нь зөвхөн харь үндэстнүүдийн хүмүүс тунд хэрэгжээд зогсохгүй, үнээс ч илүүтэйгээр энэ нь тэрхүү хараагдсан хүмүүсийн дунд хэрэгждэг. Энэ нэг зүйл нь сатаны гутаан дормжлох хамгийн их чадвартай баталгаа юм. Тиймээс бурхан хорго ертөнц дээрх бүх бүтээлийн бурхан болдог ба бүх зүйлийн эзэн амьтай бүхний шүтэн биширдэг биет болдог. Бурхан ямар төрлийн гшин ажлыг эхлүүлснийг одоо ч ойлгоогүй зарим хүмүүс өнөө үед ч байдаг. Бурхан харь үндэстнүүдэд шинэ эхлэлийг бий болгож, өөр эрен үеийг эхлүүлж, өөр ажлыг эхэлсэн бөгөөд тэр Моабийн үр удмын дунд ажиллаж байгаа. Энэ нь түүний хамгийн шинэ ажил биш гэж үү? Эрен үеүүдийн туршид хэнч энэ ажлыг үзэж туулаагүй. Үүнийг ойлгох нь байхгүй. Хэнч энэ талаар сонсоогүй. Бурхны мэргэн ухаан, Бурхны гайхамшиг, Бурхны химжээлшгүй байдал, Бурхны агуу байдал, Бурхны ариун байдал ойлгомжтой болох нь эцсийн өдрүүддэх ажлын энэ үе шатанд тулгуурлана. Энэ нь хүний үзлийг нураах шинэ ажил биш гэж үү? Бурхан Моабийг харааж, тэр Моабийн үр удмыг хаях болно гэж хэлсэн болохоор тэр одоо яаж тэднийг аврах юм бол гэж бодож байгаа хүмүүс ч одоо байгаа. Тэд бол хараагдж, Израилаас хөөгдөн гарсан харь үндэстнүүдийн хүмүүс бөгөөд Израильчууд тэднийг харийн нохоо гэж нэрлэж байсан. Хүн бүхний үзэл бодолд тэд зөвхөн харийн нохоо байгаад зогсохгүй. Түүнчлэн сүйрлийн хөвгүүд юм. Өөрөөр хэлбэл тэд бурхны сонгосон хүмүүс биш юм. Эдгээр тэд анх Израилийн цар хүрээнд төрсэн боловч тэд Израилийн ард түмний нэг хэсэг биш. Тэд мөн харь үндэстнүүд рүү хөөгдсөн. Тэд бол хамгийн дорд хүмүүс юм. Тэд хүн төрлөختн дотроос хамгийн дорд нь учраас л бурхан шинэ эрен үеийг эхлүүлэх өөрийн ажлыг тэдний дунд хэрэгжүүлдэг. Тэд ялцарсан хүн төрлөختний төлөөлөгч бөгөөд бурхны ажил нь сонголт үгүй, эсвэл зориг үгүй биш учраас өнөөдөр эдгээр хүмүүсийн дунд хийж байгаа түүний ажил нь мөн бүтээлийн дунд хийгдэж буй ажил. Но бүтээлийн нэг хэсэг байсан. Мөн түүний үр удмын ч гэсэн адил. Дэлхий дээрх мах цустай хэм боловч бүтээлийн нэг хэсэг билээ. Бурхны ажил нь бүх бүтээл рүү чиглэдэг. Энэ нь бүтээгдсэнийхин дараа хүн харагдсан эсхээс хамаарч явагддаггүй. Түүний удирдлагын ажил нь зөвхөн харагдаагүй сонгогдсон хүмүүс рүү биш, бүх бүтээл рүү чиглэдэг. Нэгэнт бурхан өөрийн ажлыг өөрийн бүтээлийн дунд биелүүлэхийг хүсдэг учраас тэр үүнийг гарцаагүй амжилттай дуусгах бол. Тэр өөрийн ажилд ач тустай хүмүүсийн дунд ажиллах бол. Тиймээс тэр хүмүүсийн дунд ажиллахдаа бүх тогтсон журмыг нураана. Түүний хувьд хараагдсан, эсгээгдсэн болон ерөөгдсөн гэсэн үгс ямар ч утгагүй. Юудэй хүмүүс бол нилээд сайн бөгөөд Израилийн сонгогдсон хүмүүс ч бас муу биш. Тэд бол сайн хэв чанартай, хүн чанартай хүмүүс юм. Йохова анханасаа өөрийн ажлыг тэдний дунд эхлүүлсэн ба өөрийн анхны ажлыг биелүүлсэн.
Гэхдээ тэр тэднийг өөрийн одоогийн байлдан дагуултын ажлын хүлэн авагчд болгон ашиглах байсан бол энэ нь утга учиргүй байх байсан. Хэдийгээр тэд мөн бүтээлийн нэг хэсэг бөгөөд олон эерэг талуудтай ч гэсэн ажлын энэ үе шатыг тэдний дунд хэрэгжүүлэх нь утгагүй байх юм. Тэр хнийгч байлдан дагуулах боломжгүй байх бол мөн тэрээр бүх бүтээлийг итгүүлэх боломжгүй байх болно. Энэ агуу улаан луугийн үндэсний хүмүүст өөрийн ажлан шижүүлсний утга учирны хамгийн гүнзгий утга учирна. Тэр эргэн үеийг эхлүүлэхэд тэр бүх дүрм журм хүний үзлийг нураахад түнчлэн тэр нэгүслийн бүх эргэн үеийн ажлыг төгсөхөд оршиж байгаа билээ. Хэрвээ түүний одоогийн ажил израильчүүдийн дунд явагдах байсан бол түүний 6,000 жилийн удирдлагын төлөвлөгөө эцэс болох үед бурхан бол зөвхөн израильчүүдийн бурхан. Зөвхөн израильчүүд л бурханы сонгосон хүмүүс бөгөөд зөвхөн израильчүүд л бурханы ерөөл амлалтуудыг өвлөх эрхтэй гэж хүн бүхэн итгэх байсан. Эцсийн өдрүүдэд бурхан агуу улаан луугийн хари үндэстэнд бие махбодтой болно. Тэр бүх бүтээлийн бурхан болохын хувьд бурханы ажлыг хэрэгжүүл. Тэр өөрийн бүх удирдлагын ажлыг гүйцээж агуу улаан луугийн үндэстэнд өөрийн ажлын гол хэсгийг дуусгах бол. Энэ ажлын 3 үе шатны гол цөм нь хүний аврал, өөрөөр хэлбэл бүтээлийн эзнийг бүх бүтээлээр шүтэн мөргүүлэх юм. Тиймээс энэхүү ажлын үе шат бүр маш утга учиртай. Бурхан ямар ч утга учиргүй эсвэл үн цэнгүй зүйлийг ерөөс хийхгүй. Нөгөө талаар ажлын энэ үе шат нь шинэ эрин үеийг эхлүүлж өмнөх 2 эрин үеийг төгсөхөөс бүрддэг. Нөгөө талаар энэ нь хүний бүх үзэл болоод хүний итгэл мэдлэгийн бүх хуучин арга замыг нураахаас бүрддэг. Өмнөх 2 эрин үеийн ажил нь хүний өөр үзлийн дагуу явагдсан. Энэ үе шат нь харин хүний үзлийг бүрэн таягдан хайж тэгснэр хүн төрлөختнийг бүрэн байлдан дагуулна. Мобийн үрүдмийн байлдан дагуултыг ашиглан мобийн үрүдм дунд явагдсан ажлыг ашиглан бурхан бүх орчлон ертөнцийн хүнийг байлдан дагуулах болно. Энэ нь түүний ажлын энхүү үе шатны гүн гүнзгий утга учир бөгөөд энэ нь түүний ажлын энэ үе шатны хамгийн үнцэнтэй тал. Хэдий чиний байр суурь доогуур бөгөөд чи дорд үнцэнтэй гэдгээ одоо мэдсэн ч гэсэн хамгийн баяртай зүйлтэй учирсан гэдгээ мэдрэх болно. Чи агуу ерөөлийг өвссөн, агуу амлалтыг олж авсан ба чи бурхны энэ агуу ажлыг биелүүлж чадна. Чи бурхны жинхэнэ төрхийг харж бурхны төрөлхийн зан чанарыг мэдж бурхны хүслийг биелүүлж чадна. Бурхны ажлын өмнөх 2 үе шат нь Израильд явагдсан. Эцсийн өдрүүдэд их түүний ажлын энэ үе шат нь хэрвээ мөн л израильчууд донд явагдсан бол зөвхөн израильчууд л бурхны сонгосон хүмүүс юм байна гэж бүх бүтээл итгээд зогсохгүй. Бурхны бүхий л удирдлагын төлөвлөгөөч мөн хүссэн үр дүндээ хүрч чадахгүй. Түүний ажлын 2 үе шат Израиль явагдаж байх үед ямар ч шинэ ажил явагдаагүй ба шинэ эрин үеийг нээх бурхны ажил хари үндэстнүүдэд хэзээч явагдаж байгаагүй. Эрин үеийг эхлүүлэх ажлын энэ үе шат эхлээд хари үндэстэнд явагдаж байгаа ба нэмж хэлэхэд энэ нь эхлээд мобийн үр дүнд явагдаж байгаа. Энэ нь
бүхий л эрин үеийг эхлүүлсэн. Бурхан хүний үзэл дотор агуулагддаг бүх мэдлэгийг нураасан ба үүний алийгч цаашид оршин тогтнохыг зөвшөөрөөгүй. Өөрийн байлдан дагуулах ажиллараа тэр хүний үзлийг тэдгээр хуучин эртний мэдлэгийг нь нураасан. Бурхантай хамт байхад ямар ч дүрм байхгүй. Бурханы хувьд хуучин зүйл юу ч байхгүй. Түүний хийдэг ажил бол бүхэлдээ чөлөөлөгдсөн, бүхэлдээ эрх чөлөөтэй бөгөөд тэр өөрийн хийж байгаа бүхэндээ зөв байдгаа гэдгийг хүмүүст тэр харуулдаг. Бүтээлийн дунд түүний хийдэг ямар ч ажилд чи бүрэн захирагдах ёстой. Түүний хийж байгаа ямар ч ажил нь утга учиртай бөгөөд энэ нь хүний сонголт, үзлийн дагуу биш. Харин түүний хувийн хүсэл, мэрэгэн ухааны дагуу хийгддэг юм. Тэр өөрийн ажилд ач тустай зүйлийг л хийдэг. Хэрвээ ямар нэг зүйл түүний ажилд ашиггүй бол тэр нь хичнээн сайн байсан ч тэр үүнийг хийхгүй. Тэр өөрийн ажлын утга учир, сорилгын дагуу өөрийн ажлын хүлээн авахч болоод байршлыг сонгож ажилдаг. Тэр өнгөрсөн үеийн дүрмийг баримталдаггүй ба хуучин зааврыг дагадаггүй. Үүний оронд тэр ажлынхаа утга учирын дагуу өөрийн ажлыг төлөвлөдөг юм. Эцэст нь тэр үүнийхээ жинхэнэ үр дүн болон үнээс хүлээсэн зоригтой хүрэхийг хүсдэг. Хэрвээ ч эдгээр зүйлийг одоо л ойлгохгүй бол энэхүү ажил нь чамд ямар ч үр нөлөөг үзүүлэхгүй.